Улс төрийн нам гэж үүсгэн байгуулагчаасаа салж урт хугацаанд үйл ажиллагаа явуулсан намыг хэлдэг. Ер нь бол үүсгэн байгуулагчтайгаа хамт одоо байхгүй болж байгаа нам зөндөө байгаа та бүхэн мэдэрэй мэдж байгаа. Өнөөдөр Монгол Ардын нам бол дэлхийд хамгийн урт настай нам тийм ээ? 100 гаруй жилийн настай. Тэгэхээр энэ нам яагаад ийм урт хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа юм бэ гэхээр үүсгэн байгуулагчаасаа салж чадсан нам байхгүй. Анхныгаа долоог буудаж алаад зарим нь хорлж алаад тийм учраас тэрний дараа одоо намын дарга болсон хүмүүс нь өөрийнхөө өмч гэж үздэггүй учраас тодорхой хугацаанд үйл ажиллагаа явуулаад намын дарга хийгээд дараагийн хариуцлага хүлээгээд дараагийнхаа хөндөө өгдөг. Ийм л байхгүй да. Гэтэл манай ардсан нам одоо хүртэл үүсгэн байгуулагчаасаа салж чадахгүй. Тэр анх одоо 90 онд ардсан хувьсгал хийсэн хүмүүс, энэ намыг байгуулсан хүмүүс энэ намыг өөрийнхөө өмч гэж үздэг. Би энэ намаа хинд өгөхөө гэдгээ би өөрөө шийднэ гэж ярьдаг. Миний өмч учраас далуучууд яах тараа энэ лүү дайрдэн гэж ярьдаг. Энэ бол үнэхээр одоо хариуцлахгүй зүйл. Бид нар энэ ардсан намын ахмадуудыг, энэ ахнарыг ерөнхийлөгч болтол нь, ерөнхий сайд болтол нь, их хурлын дарга болтол нь сайд дарга нар болтол нь бүгдээ энэ намын гишүүдчин бүгдээрээ хөл гудлынхаа уулыг цоохтл явуулсан байхгүй. Гэтэл энэ хүмүүс одоо өнөөдөр иргэдэд байхгүй одоо гишүүд дундаач одоо нэр хүндгүү болсон. Гишүүд нь бүр ингээд тэгсэн мөртлөө ингээд дахиад одоо намын дарга болно. Дахиад ерөнхийлөгч болно, ерөнхий сайд болно. Тэгээ та нар бидний төлөө зүтгэх ёстой гэдэг. Гэтэл энэ дэр чинь гишүүд нь зөвхөнгөө барчаад байна шүү дээ. Тийм учраас ардсан нам гишүүдээс сонсдог үүсгэн байгуулагчаасаа салж одоо гишүүдийн нам болох ёстой байхгүй. Тийм учраас манай залуучууд нэгдэх ёстой. Энэ үүсгэн байгуулагчдыг хөөд зайлуулах хэрэгтэй. Тэгжээж энэ нам илүү сайшаа чадвартай чадалтай явна. Энэ үүсгэн байгуулагчид өнөөдөр Монгол улсад Монголын ард иргэд нэр хүндээ алдсан. Өчигдөр юу болж байна? Тэр захын хүн орж ирэл одоо янз янзын болдго болсон байна шүү дээ. Тэгэхээр ийм одоо нэр хүндгүү нам энэ намыг хэрэгээр зохион байгуулалтаар ин Монгол ардын намтай нийлж энэ намыг ийм одоо шившигт утгаж байгаа үүсгэн байгуулагчид тонилох хэрэгтэй.